Bu da Ziyadah. За сүүлд орж ирсэн хүмүүстээ өглөөний мэнд төргий. Өнөөдрийн мэнд төргий. За ингээд сод эрдэнэ өмгөөлөгч хуульч байгаа ихтгэлээ тавина уу гэж үрж байна. Өнөөдрийн ихтгэл маань малчит тарайланчдын дунд одоо нилээ тохиолдог энэ маргааныг хуулийн хүрээнд нь яаж одоо тасалж шийдэх боломж байна вэ гэдэг талаар ярих гэж байна. За миний хэл харагдаж байна уу? Харагдана. Бүр нилийн том дээр нь тавьчихвал зүгээр юм уу? Бүр дэлгэц дээр нь. За, ойллоо. За, одоо болж байна. Болж байна. За, та бүхэнд бүгдэнд нь өглөөний мэнд төргийа. Намаа сод эрдэнэ гэдэг. За, 2011 оноос хойш бол өвөлийн салбарт энэ ажиллаж явж байгаа. За, яагаад би энд ийм сэдвэр одоо тарайлангийн бүс чөлөөлөлттэй холбоот хууль тогтоомжийн зохицуулалт боломжууд нь юу байв нэ гэдэг талаар юм санал гаргаад юм явж байгаа вэ гэхээр яг гоо би жил гарны өмнөөс бол зарим нэг газар тарайлангийн компаниудтай бол хамтарч ажиллаж ирсэн. Тэгэхэд бол ингээ тарайлангийн бүс нөтгөрөн малчтын мал ороод нэлийн талхлаа сүйтлээ айчдаг ийм асуудал бол нэлийн түгэнэл гардаг юм байлээ. Тэгээд тэрнтэй холбоотой асуудал үүсээ тухайн үед нь бол мэрэгжлийн ялтын газар цагдаа энэ төр гомдлогоо шийдвэрлүүлж исэн. А тэрхэд бол юу ажиглагдсан бэ гэхээр мэрэгжлийн ялтын газар бол шалгаа заа тэр учруулсан хохирлттой холбоотой газар нутгийн хэмжээ малын үлийнхэн тооч гэдэг юм уу. Иймэрхүү асуудлаар ингээд мэрэгжлийн ялтаас томцогдсон байцаагч цаа нөгөө талаас нь бас татрын усын байцаагч татрын хяналтын хүмүүс за бас одоо засагтрын тамгын газар томцогдсон хүмүүс гэдэг нь алтан бус зөвлөл гараад тэр хохирлын ажил хийгээд тэр хохирлын хэмжээ хэрвээ одоо малчин болон нөгөө эсрэг тал маань зөвшөөрөхгүй гэсэн бол шүүхтэд явдаг ийм бол процесс. Энэ нөрөө нэг талаас нь бол яг бодитоор очирч байгаа хохирлыг тогтоож байгаа хүмүүс нь дандаа яг нэгжлийн бос хүмүүс байгаа даа. Яг бодитоор хохирлыг тогтоож чаддаггүй. За ингээд тогтоосон боловч тэр хэмжээ бодитоор гарах магадлал нь маш буу. Яагаад гэвэл шүүхийн процесс гээд за ингээд төлбөр юм боломж гэдэг юм иймэрхүү маш их процесс явсны дараа л нэг сэргийг талхалгдсан газраахаа хохирлын хэмжээг авах боломжтой. Гэхдээ яг тарайлангчдын хувьд болохоор бодитоор талхалгдсан газрын хохирол гарч байгаа боловч яг цаана тэр хураах байсан үр тарайлч гэдэг юм уу тэр тарайлангийн үр дүн болов авч чадахгүй гэдэг нь хамгийн том хохирлуулаад үлдчихэ. Тэр бол одоо гарах боломжгүй зөвхөн талхалгдсан газрынхаа хэмжээгээр л нэг төлөвлөгөө төлөвлөлт юм авдаг. Энэ нь бол яг малчид болон тарайлын цаарын үсэж байгаа энэ асуудлыг бодитоор шийдэж чаддгүй байх гэж би бол бодсон. Тэгээ юу яагаад цаашдаа өөр ямар боломж байгаа ингээд үзэхээр энэ засгийн газраас гаргасан тогтоолууд заа мөн ингээд малчид тарайлын чинь энэ бол хоёр тустай аж ахуй хоёр тустай хэзээ ч нэг дор боломжгүй юм үйл ажиллагаанууд байгаа учраас тус тус нь ингээд нутаг дэвсгэр болон хилийн заагийг тавьж өгч ингээд авах боломжтой хэцүү орчин бол батсан билээ. Ийм бол боломж байх юм а гэдэг нь бол компаниуд хамтарч ажиллаж байгаа хүмүүст хэлэхэд энэ бол боломжтой юм байна. А гэхдээ яг бас саналаа бол тарайлангчдын холбоон дээр тавиад үзье. Илүү их том далаацтай хүчтэй үйл ажиллагаа явуулах боломжтой олон ер нь тулцаа асуудал байдаг учраас гээд тэгээд миний ундрах одгээд төвчтэй холбогдоод одоо 2-7 хоногийн өмнө ч юм толбогдоод тэгээд манай ярьдаг хүмүүст танилцуулчихаа. Тэгээд хэдүүлээ хэлцээ. Тэгэл анх ихэлсэн юм уцтай мама минийх бол бодохгүй торчих нь. За ингээд түрүүний ярьснаар бол зуршлийн тухай хууль дээр бол түрүүний тогтоох одоо залт нь байж идэг. Ингээд 8.18 дээр бол за ингээд энэ бол үр дүнтэй биш зүгээр нэг тухайн нэг тохиолдлыг шийдэх нэг жижигхэн арга бол яг үнсээр нь үсээд байгаа энэ асуудал одоо нийт үн шийдэх асуудал харагдаж байгаа.
За энэ түүний хурцсан. Тэгээд хамтарсан тушаалд байж байна. Энд бол одоо ажлын хэсэгт нь орж ажиллаж мэрэгчлэн татрын улсын газрын даавал багийн зэрэг даргын ингээд сумын эрхтэн урлаг оролцуулсан хүмүүс ийм бүрдүүлэг. Энэ бүрдүүлэгт нь бол ямар эдийн засгийн болон хохирол бодтоор тогтоож чадах хэмжээний тийм мэрэгчлэн бол байхгүй юм гэж би бол харж байгаа. За харин одоо миний ярих чанга зүйл бол газар тариалангийн бүс нутгийг яаж маршилчтیں۔ Тэр нөгөө бүс нутгаас чөлөөж боломж нь яаж хэрэгжүүлэх вэ гэдэг юм нэг санал гарах гээд. За энэ нэгэ судлаад үзсэн Монголын засгийн газраас 2018 оны 5 сарын 16-ны өдөр 131 гасан байдаг. Энд дээр тариалангийн бүс нутгийг бол тогтоохдоо. За энэ тогтоол дээр байгаа хэд хэдэн ач холбогдолтой залтууд бол байгаа. Тариалангийн бүс нутг тогтоосон толботлоо дараа харамжийг хэрэгжүүлэхийг холбогдох аймгийн засаг дарга нартай хаалгаад за иргэдийн төлөөлөгчдийн уралд бол зөвлөсөн байж байгаа. За аймгийн засаг дарга бол мэдээж бол засгийн газрын одоо аймаг гор нутгад хэрэгжүүлэх эрх бүхий яг одоо бүрийн төлөөлөл этгээдүүд бол засаг дарга байгаа. А иргэдийн төлөөлөгчдийн хурал бол яг шууд засгийн газрын байгууллага биш нутгийн өөр өдөрт байгуулах учраас засгийн газар шууд үйл ажиллагаанд орж боломжгүй гэдэг. Тийм учраас дандаа зөвлөх чиглэлтэй явдаг. За дараагийн нэг залт нь болохоор төрийн бүс нутагт мал аж ахуй эрхэлж малчтын бэлчээр бүхэн ийм залт. Үчлээрээ дуу их муу агалах хаа. Сатрт нь өнгөлөгч дуу жахаан сул аадах юм. Чихв чихүү нэг царгаад тасалдаад энэ үү интернет байна уу? За та нэг шалгаарай. За чихээд үгүй. Чихв чи аадах. Ро миний тохи сонсож байна. За сонсож байна. За. За ингээд цаашаа хөрчлөө бид үлээ. За ингээд ийм хамгийн гол зас нь хоёр үйл төр байгаа юм. Тарилгын бос нот мал аж ахуй гэж байгаа малчтын бичгийг усуулсан бичээрийн нот шилжүүлэх гэсэн ийм залт бол орж ирсэн гэдэг. За ингээд мөн тогтоолын дүрдээр нь бол мөн тогтоолыг хэрэгжүүлж ажиллах зохион байгуулалт хад тавьж хэрэгжүүлэх үйл явц үрдэн. За 2019 оноос эхлээ 2 жил тутам жил бүрийн 2 дугаар сард хөдөө аж ахуйн асуудал ирсэн төрийн захиргааны төв байгууллага тайлбарж байхад холбоо тайны засаг арга нарт за усын хэмжээний тайлбар нэгтэн засгийн газар танилцуулж гээд хүн хөдөө аж ахуйн үйлдвэрийн сайд тус тусдаа алгасан байна. Өөрөөр хэлбэл энэ тогтоолын хэрэгжлийг 2 жил тутам ингээд үрлийн тайлбар нь болоод ингэж засгийн газар төвөөж явах хэрэгтэй байна. За засгийн газар гэдэг бол одоо төрийн гүйцэтгэлийн байгууллагын төлөвт дээд байгууллага. За энэ бол тогтоол шийдвэр нь бол Монгол улс орон даяар хуулийн нэгэн байдал хүчин төгөлдөр шийдвэр байдаг. Ингээд даавал хэрэгжих шинжтэй юм тогтоол гаргадаг. За яамны их хэм байдлын тухай дээр буюу одоо хөдөө аж ахуйн яамны бүрийн тухайн хувь дээр бол засгийн газрын шийдвэрийг бэлдэх хангуулах ажлыг эрхэлдэг. За энэ орон нутгийн бол айн засаг даргын хувь бол хамгийн удирдлагаар хангах чиг бүрдэлтэй байдаг. За мөн энэ чиг бүр бүхий байгууллагуудын хоорондын харилцан уялдаа зохицуулах бүрэг бол хөдөө аж ахуйн яам буюу яам байж байгаа. За дараагийн нэг анхаарал татах хуулийн зөвлөлт бол газрын тухай хууль байгаа. Газрын тухай хуулийн 21-2 дээр газар зохион байгуулалтыг ерөнхийдөө сум дүргийн эрхтний төлөөлөгчдийн хурал хэлцэн баталдаг. За энэ төлөөлөгөө бол
аймгийн боёо сумгийн цэцэрлэг зөвхөн мэдүүлсний дагуу эртний төвч тоолоор хэлцэж баталдаг. Тэгээд энийг яагаад ярах шаардлагатай байгаа вэ гэвэл амарчлыг шилжүүлэхэд орготой газар бичиг бүхий ус газар болоход энэ төлөв нь заавал туссан байх хэрэгтэй. Тийм учраас тэр төлөвөөс нь аймгийн сектор өөрийнхөө бүрийг газар болох шиг. За мөн газрын тухай хуулийн 22-р зүйлийн 21-1 дээр нь болохоор эрдэнэ шиг шийдвэрийн хэрэгцээтэй зохион байгуулалт хангах чиг өөр нь аймгийн сектор анарт, төрийн сектор анарт, сумын сектор анарт байдаг. Тэгээд энэ ажлыг бол аймгийн сектор хэрэгжүүлнэ. За энэ дээр одоо хамгийн шаардлага бүтэцтэй онцгой байгуул миний хараж байгаа одоо түүний яаг мэдлээ. Засгийн иргэний төлөвчдийн хурлын бүрийн тухай төлөвөө батлах. За нөгөө талын зас дарга тэрийг хэрэгжүүлэхгүй гэдэг байна. Тэгээд энэ тарифын эрхлэгчтэй байгаа. Тэгэхээр энэ тарифын эрхлэгчтэй холбоо гэдэг бол хамгийн их тарифынчд эрхлэгчтэй хамгийн том нэгдэл, хамгийн том хүчтэй байгуулалт гэж харж байгаа. Тэгээд энэ гол нь бол яг энэ холбоо болоод бүх хүмүүсийг яг холбоо, субъектүүдийн холбоо хоорондын төлөвийг дэмжиж өгөх боломжтой байгаа. Аа тэгээд тарифын эрхлэгчтэй бол холбоо санал болгох зүйлээ гаргаж холбоо тэргийн хэрэгцээг яа эрдэнэ төвчдийн хор засаг дараа замун мэржлийн хамтар Монголын захийн газар шүүр албан тушаалд өгүүлж байна. Одоо энэ тогтоолын газар чиглэлд тооцоогийн тогтоол хэрэгжүүлж байна. За ингээд хэрвээ ингээд засаг дарах болсон хамгийн сар байгаа учраас ингээд ажлыг бол засагтаар хариуцж хийж зохион байгуулах гэдэг нь яг одоо хэрэгжүүлэх ганц зүйл нь засагтаар аа. Эндээс засагтаарыг хэрэгжүүлэхийн тулд хууль тогтоомж заасан бүрийн эрх байна. Засгийн газрын тогтоол байна. Хууль эрхтэй орчноос болоод энэ асуудал үүсэж ийм үү бас үгүй байна. Аа. Бод зохицуулалтууд нь байна. Аа энийг харин хамгийн гол нь айн оруулж хэрэгжүүлэх нь хамгийн чухал байна. Энэ заагыг хэрэгжүүлэхэд засгийн зас дарга буюу айн эсвэл сумын зас дарга хамгийн чухал үүрэгтэй болцоотой байгаа. Их юм байгаа. Аа тэгэхээр застар хэдий байгаа боловч хэрэгжүүлэхгүй байгаа тохиолдолд яах вэ гэвэл өөрөөр хууль заасан бүрийн эрх гэдэг бол тухайн эрхтгийлэлд орж байгаа үр бүхий үр болдог. А энэ чиглэлийг хэрэгжүүлэхгүй байгаа тохиолдолд застарны эсвэлгүй хууль тусгалыг тогтоож захиргааны хэрэг шүүх. Өөрөлдөлт тэр газрыг эрхтэд олгох малчтад болох ажил зохион байгуулаа. Энэ үйлдэл хэрэгжүүлэхгүй байгаа нь үгүй шүүдгүй юм аа. Яагаад гэвэл газрын тухай хууль, санхны төрчин, дээд төрчин бүх хуулиудад болно. Олгох боломжтой зөвхөн байхад нэг хэрэгжүүлэхгүй юм уу? Энэ өөрөө идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Хууль бус үйл ажиллагаа зүтгүү гаргаж байгаа гэсэн. Тэгэхээр энэний захиргааны хэрэг шүүхэд гаргаад одоо энэ холбогдлын ажлыг зохион байгуулахыг даалгах юм шаардлага гаргаад явж болно. За засаг дарга өөрөө бас газар чиглүүлэх ажлыг газар олгогдсон дараа малчд газар дээр очих байгаа тохиолдолд алтан чөлөөлтийн ажлыг хийж болдог. За хоёр дахь босны бодлонд нь бол засаг дарганы шийдвэр гарсан. А малчд нь өөрсдөө очих байгаа тохиолдолд яах ёстой вэ? Дараа нь шалтгаан үүсч байна. Энэ тохиолдолд ерний ихэнх шүүх танддаг. Өөрөлд өөрхөн эзэмшил бүхий бол засаараас олсон газараа очихгүй. Одоо заавар тарилмчдын бүс нутгийн энэ талбай дээр мал бичиж байгаа нь бүгд босчаад ийм гадар чөлөөлөлт алтан чөлөөлөлт ийм шатсан бол иргэний шүүхэд тухайн ач хүнийг байгуулах иргэд өөрсдөө гаргаж байна. Одоо тэр засаг дарга өөрөө нэг хэл тусаа ажиллаж хийсэн тохиолдолд а газар олгодог бол шууд юм явах боломжгүй. Тэгэхээр хамгийн чухал алдаа гэдэг бол тэр засаг дарга очиж засаг даргын төлөөд яг ойлголцсны төвшөнд буюу айн яамнаас нуулсан засгийн гадраас алтан тогтуудаар ингээд засаг дарга шахаад өөхөр хийвэл сайн. А хэрвээ үр дүн өгөхгүй гэдэгт хамгийн их зүйл бол маргааны дэд төвшин болох цахилгааны нэг шүүхэд очиж байна. Маргааны үр дүн бүгд тогтоолгож ингэж энэ асуудал шийдэж болох юм санаамаа. Миний ярих гэсэн гол санаанууд бол ингэ дуусчих. Та бүхний асуулт юу вэ? Сайнжлаа. За. За их баярлалаа садэдэн өнгөлөгчөөд. Тэгээд бас тодорхой яг хуулийн хүрээнд ямар заалтууд өгдөг тодорхой мэдээлэл өгсөнд маш их баярлалаа. Тэгээд манай
тарилмчдаас асуух асуулт байна уу хэлэлцэх зүйлс бас одоо саналаа солилцоод ингээд хэлэлцэх шатанд орцгоё. Аа сайн байна. Сайн байна. Дэлгэцээ ширлэхэд зогсооч хөлбөө энийг хараад ярих юм тийм ээ. За тийм. За. Аа сайн байна. Сэлэн орхон туулгаанд бүр. За. Аа, одоо энэ газар тариалангийн бүс нутаг дээр одоо байгаа малыг тэгэд би тариаламж төөж гаргаж чадахгүйгээс хойш энийг одоо ямар зөвхөн ахтаар одоо политикийн зохицуулах уу? Тариаламж малчд ерөөсөө үл ойлголцоод байгаа асуудал байгаа шүү дээ. Одоо энэ аврын тариалт эхлээл. Тэгэл энэ жоох юм сойрлоод ирэнгуут нөгөөдгүүд нь идэл эхэлдэг. Тэгэл намар хураа хураат тэгэл энэ асуудал чи ерөөсөө Монголын мөнгөний энэ байсангаас та байдалтай байгаад байгаа шүү дээ. Энийг одоо засаг захиргаанд нь хилээч үг автгүй. Дээш 8 гөрөв хилээч үг автгүй. Яам нас усод ирэхэд хилээч одоо тэгээд нэг хоошодгоо. Одоо буруу юм байгаа юм даа гэж хэлж байна да. Хөөхд урж байгаа шиг. Аа. За манай орхон хүний ган төмөр тарэлэнч сая саналаа хэлж явах шиг байна. Жахан хоцроод ороод ирсэн байж магадгүй. За яг энэ тухай бид хэд ярилцаад одоо яг цаашлаад яах юм бэ тийм ээ, ингээд хий нэг юм хууль дүрмийн заалтууд ингээд тогтоолын заалтууд байгаад ах юм уу, эсвэл энийгээ бас амжилт дээр цааш нь хэрэгжүүлээд явхад одоо ямар шийдэл байгаа юм бэ гэдэг талаар бас ярилцаад байж байгаа. За сод эрдэнэ өнгөлөгч байна. За одоо бол миний ойлгож байгаагаар энэ холбооны хэрэгжүүл буюу салбар зөвлөлүүд нь болоод аймаг бүр дээр байгуулагдаж байгаа гэж ойлгосон. Тэгэхээр бол өнцний төв холбооноос одоо яам агентлаг за энэ мэрэгжлийн анхтын газрын гэсэндээ төрчтэй холбоотой дүгнэлтүүдийг гаргаулж болно. А тэгээд албан тоотой хамгийн гол нь хөрвүүлээ шаардлага тавиад тэгээд тэрний хэрвээ үр дүнд хүрэхгүй байгаа тохиолдолд миний харин санал болгох зүйл нь бол тэр засаг дарга энэ хамгийн бүрийн эрхтэй орцтой ихтэй субъект байна. Тэгэхээр засаг даргын тэр энэ хувь тогтоомж засан бүрийн хэрэгжүүлэхгүй байгаа нь хууль бус болохын захиргааны хэм шүүгээр тогтоолгоод даалгах энэ ажлаа зохион байгуулалт хэрэгжүүлэхийг даалгах ийм шаардлагаа явах боломжтой. Тэгэхээр холбоо энэ дээр одоо яанаас ч албан тоо шахуулаад засаар гэдэг чинь бодоод Монгол засгийн газар за яамныхаа гаргасан шийдвэрийг тухайн орнод хэрэгжүүлэх зүгээр ихлэх чүүд. Тэгэхээр тэрийг хийх гол ажлаа хийхгүй байгаа нь өөрөө хууль бус واخгүй. Тэгэхээр тэрийг хийхгүй байгаагийн шүүгээр тогтоолоод албан тэрийг хэрэгжүүлэлт болгох шаардлага гаргаад явж болдог ийм их төвтөл байна. Тэгэхээр эндээс бол тэр холбооноос албан тоотой энэ яануу дуу яамаас мэдээж тэмсэн өөрчлөлт гаргасан шийдвэр хэрэгжүүлэлт болгохдоо албан тоотууд үүсэх таа. Тэгэхээр тэрийг бариад аймаг болгон дээр хэрэгжүүлэх байгаа сум болгон дээр засаг даргаах нь одоо тэр хүмүүстэй уулзаад газрын албатаа уулзаад тэр одоо салбар зүйдлийнхэн хүмүүсийн тэр холбоотой хуулийн шиг дэмжиж орж байгаа боломжтой. Тэгэхээр салбар зөвлөлийн хүмүүсээр аймаг болгон дээр очиж уулзаад ийм албан шахалтаа дараад яд явж энэ бол мэдээж нөгөө шууд захиргааны шүүхт очих боломжгүй учраас наа бид нар ийм юм арга хэмжээ төндөө авсан. Холбооноос ч тэр аж ахуйн нэгжүүлсээс ч тэр яамаас ч тэр засгийн газар ийм ийм албан тоотой ингээд хад хэрэгжүүлэхгүй байгаа нь өөрөө хамаа. Тэр юм а бид нар нотлох ёстой учраас тэр албан тоотууд наа нь явж байгаа юм. Шаардлагуудаа маш сайн ойлгоод хэрэгжүүлэх байсан ч өгөөд байх хэрэгтэй. А тэгжээж бид нар тэр нэг олон буцааны дараа хэрэгжүүлэх боломжтой. Бид нар шүүхэд хандлага зүрх авахгүй байж ингээд шүүхэд хандлага тэрийг бол шийдвэрлэх ийм боломж бол байна гэж үзэж байгаа. За баярлалаа. За өөр
Оо сайн байна уу? Сайн байна уу? Аа, хүсгэлээс холбогдож байна уу? Дулам сурам байна. Аа. Би нэг чатн дээр нь бичээд исэн. Асуух боломж гарчих шиг боллоо. За энэ нөгөө тарайланчд малчтын хооронд үүсэж байгаа асуудлыг хуулийн хувьд хариулт авахар ийм цөм уулзцохон байгуулж байгаа холбооныхаа талаалаа захирлаа. Тэгээ мөн сад эрдэнэ үйлчтэйгээ талаа. За ингээд энэ нөгөө шийдэжчихгүй хуулийн аягүй олон хэцүү юмнууд биднэрт тулаад идэм ма. Ингээд нөгөө бүс нутаг тогтоогдоогүй орон нутгийн одоо бүс ийм хүмүүс одоо тогтоогцсноос өөр одоо хуулийн хувьд ялгаатай ямар нэгэн одоо хэрэгжилтэнд ялгуустагаар хандах тийм хуулийн юм байна уу? Таахгүй юу? Танах бүс тогтоогдоогүй юм чинь гэдэг байдлаар хандах. Энэ газар тариалангийн тухай хууль маань бол ялгаагүй бид нарт тогтоогцсон тогтоогдоогүй бүгдэнд нь бол ижил хэмжээд үйлчлэнэ гэж ойлгож байгаа юм зү? Ааха. За хоёрт гэвэл хашаатай талбад орох учирсан хохирол, хашаагүй талбад учирсан хохирол. Энэ хашаатай талбад одоо бид нар энэ талбайгаа тариалан хайцсан байгаа хашааг бид нар өөрсдөө өмчгөө бүртгэхэд авчиж байгаа шүү дээ. Аа тэгэхээр энэ хашааг санаатаагаар эвдэж мал оруулах асуудал маш илбэг байгаа юм л да. Эн дээр одоо газар тариалангийн хуулиас гадна нэмэлт ямар хуулийн зохицуултыг бид нар хуулийн заалтыг ч юм уу одоо хохирол тооцох үедээ хэрэглэх боломжтой байдаг вэ? За энэ талаар бас нэмэлт юм аа. Аа бас гуравт нь талбайд мал орчлоо. Тэр талбайг хараад хамгаалаад байж байгаа хамгаалагч буюу сахиулч юм уу нэг хүн байж байгаа. Тэр хүн тэр малын эзэн байхгүй учраас тэр малыг одоо ойрхон өөртөө хашаанд хаших юм уу? Эсвэл одоо төв суурин газрынхаа аль боломжтой нөгөө малыг хамгаалах тэр хашаа руу аваач хаших юм ажил бид нар хийгээд ээ л да. Тэгэхгүй болохоор тэр олон малыг бид нар хариулаад байгаад ийж бол чадахгүй болчиход байна. Тэгэхээр энэ малаа туугаад одоо хашаанд ташах ч юм уу ингээд бэлчээрт гарахаас харин сэргүүл хашаа руу орох уу дахиж талбаар орохоос сэргүүлээд ингээд хамгаалахаар энийг одоо орон нутгийн цагдаагийн албанаас бол та нар энэ хүний малыг авчирч хаших эрх байхгүй хуулийн заалт байхгүй гэсэн ийм асуудал тулгараад байна. Тэгээд тэр олон малыг чинь бид нар бүгдийг нь хариулаад гарахын тулд баг тэр талбай тойроод 40-10 хүн гарахын тэгжээч тэр малыг тогтоож байх малчны нэртэл байх болчоод байгаа байхгүй юу? Тэм учраас энэ хашиж хамгаалаад байж их хуулийн зөвцөлт байхгүй та нар хашиг ирэх байхгүй гэсэн юм. Бас юм та тулаад байна. Энийг яаж хийдэг вэ? Аа. За хамгийн эхлээд бол газрын бүс нутаг тогтоо тариалангийн бүс нутаг тогтоогдоогүй тариалангийн талбаа мал аралгаа нэг их зөвхөн боломж байна гэх юм асуулт байна. За одоогор бол тариалангийн тухай хувь дээр заасанаар бол тариалангийн бүс нутаг тогтоогдоогүй гэж тариалангийн талбаа гэдэг ойлголт байгаа. Одоо та эзэмшил яг тариалангийн үйлчилгээ хийдэг. А энэ талбаагаас бол 200 метрийн зайтай хамгаалтын бүс нутаг гэж одоо хийхний зурс гэх юм уу та тийм тогтоож өгсөн. А тэрнээс дотор шууд бол мал бичээд угаасаа 20-той. Тэгэхээр бол бүсдээс тогтоосон тогтоолоос тогтоогоогүй байгаатай ялгаа гэвэл бүс нутаг гэдэг нь болохоор тухайн бүр ингээд засгийн нэгжээ тогтоогод өгсөн. Засгийн тухайн нэгжээс тариалангийн талбай тэр чинь бүгд нь ингээд чөлөөлөх ажиллагаа хийдэж. А бүс нутаг тогтоогоогүй байгаад бодвол зөвхөн нөгөө тариалангийн хаяг зэмшлийн тариалангийн талбайг хамгаалт боломжтой болоод. Тэгэхээр бол бүс нутаг тогтоосон нэгэн нөгөө үргэн хүрээ тухайн бүс нутаг хороо нутаг төрсөн дээр мал амжихгүй эрхлэлхийг угаасаа хоригдж байгаа чөлөөлөх юм ажиллагаа хийх юм шаардлага. Тэгэхээр бол шууд одоо тариалангийн өөрх нь тариалангийн эзэмшлийн талбайд ороогүй бол тухайн бүс нутгаас буюу хороо нутаг төрсгрээс чөлөөлөх шаардлага нь бол энэ тохиолдолд хязгаарлагдана. А гагцгүй тэр нөө яг өөрхөн талбад орсон тохиолдолд хөдлөө орохгүй байх энэ шаардлагууд гэж боломжтой төрчний тухайд тавьчихдаг тарилгын тухайд хамгаалсан тэрүүгээр ялгаатай. За хашааг ингээд өвдөд бас ингээд мал тарилгын талбараа мал ороод байгаа гэдэг ийм асуудал хохирол тогтоох тэр журам дээр нь болохоор
зөвхөн тэр газар дээр л газрын хэмжээг автаалгах бодлогод. А тэр хашааг бол тань ерөнхий хувь тогтоомж заасны дагуу бусдын төрөнг гэм хөрчлүүлж юм гэдэг зохицуулалтаар тэр үндсэн үнэлгээгээр эсвэл дотор зах зээлийн үнэлгээгээр тухайн тэр үндсэн хашааг ерөнхий тогтооход ерөнхий шүүхэд хэмжилттэй тарилгын талбаа төчсөх хөртэй хамт хэмжилтэх боломжтой. Энэ бол ерөнхий их зэнцгийн харьцаанд хамаарна. А тэр хохирлын хэмжээ хайр одоо харьцангуй их байгаа тохиолдол нь юугийн журмаар ч юм уу те санаатаар босдын төрөнд гэдэл очруулж байгаа асуудал биш. Тэгэхээр энэ бол юугийн журмаар цатаа тодлогч шалгуулж хохирлоо багтуулж боломжтой. Ийм хэдийн зөвхөлтүүд би. За тэр босдын малыг ашиг ийм зайшгүй тохиолдол үүсэх тухай болсон юм шиг. Энэ бас өөр нэгэн түгээмэл юм билээ. Уул нь бол яг бодох том зааснаар бол бусдын малыг хашиг тийм хүчтэй төгтөлд ирэх угаасаа байхгүй. А зөвхөн орсон тохиолдолд хохирлол айлс болох ийм шат боломж нь байгаа. Тэр бусдын малыг хашаад тэр өөрийн эзэмшилтэй байлгаж байгаа гэдэг нь бол буруу гэдэг буруу. Яг тэр тийг зөвшөөрсөн хуулийн тогтоомж хэмжиж угаасаа байхгүй. Тэр бусдын масаа идэх гэдэг бусдын эзэмшлийн одоо машиныг ч юм уу өөр хашаад оруулж хатаал байдлаа. Тэгэхээр шууд тэрийг бол төвшөөрөд юм боломжтой гэж зөвлөх боломж. Таны дуу тасалдаад байна. Дууд нь тасалдаад байна. Дуун тасалдаад сайн сонсогдохгүй бах. Одоо яаж байна болж байгаа болов? За болчихно. За тэр хохир тогтоохтой холбоотой журам дээр болов зөвхөн тэр газрын хэмжээгээр л авахар заасан байгаа ч яг энэний цаана бол тэр хэвээ үр тарайг хураагаад олоод бодлон борлуулаад олох ус ингээдэд олох гэсэн орлого өдрийг тооцох бол боломж байхгүй. Тэгэхээр тэрийг бол ерний журмаар болно олох боломжтой хохир тооцдог. Гэрээ нэмээд тэр хэрвээ би энэ хугацаа хураагаад бусдад одоо юудын журмаар цан худалдан болоосан бол би ийм төрний олох олох ээжээ гэдгээ одоо бусад тэр худалдааныхан баримтчд юм нотгоор үнслэх бас шаард боломж үүдэх. Тэгэхээр тэрийг бас нэг ингээд ачх юм гэж бас болно. Баттай хэвчүүлээд зүгээрсэн. Ийм л хойлж байгаа боломж байна. За манай Монголын тарилмчдын үндэсний холбооны тэргүүлэгч шинэ хоёр захирал байна, гар өргсөн байна. Тэгээд энэ тал дээр бас нэлээд санаа зовж ажиллаж бас нэлээ одоо бас шийдлүүдийг ярьж авдаг ийм тэргүүлэгч манай амаа. Тэгээд та бас санал бодлоо хэлнэ үү? За, сайн байна уу сөбөлнө. Аа сайн байна. Тарилмчдын ондорхой их баярлаа. Ийм одоо энэ бол бидний хамгийн одоо чухал сэтг байгаа. Энэ утгаараа бол одоо бүх тарилч нар энэ талаар нэгэн зовж байгаа. А чи энэ одоо талаар нэгэн ажилласан гэдэг чи чамаг төгөөжийн танилцуулгад ойлголоо. Тэгэхээр зэрэг нэгдүгээр дуун гацаад байна уу? Минийх гацаад байна уу? Гацчихлаа. Тухай хуулийн 1-ийн тийм ээ 8-1-8 дээр байгаа шүү дээ. Аа нөгөө Ано. Таны дуу гацаад байна шүү. Аа за. Одоо сонсогч байна уу? Одоо сонсогч байна. Аа за. А тэгэхээр зэрэг сатэрдэн юу хольчаа юм байна. Уул нь бол тэр зөвшөллийн тухай хуулийн дэмэ 8118 дээр бол одоо төр авах хэрэгтэй. Зөвшөөрөл үүсгэсэн гэдэг иргэнээс авах хэрэгтэй тийм ээ. Энийг одоо ингээд шүүхээр бусад юугаар ингээд явахаар зэрэг хэр зэрэг хүндрэл бишэл гарч байна. За хоёрдугаарт нь болохоор зэрэг тэр 3 сайдын аргачлал бий. Тэр тушаал байгаа. Тэр одоо хууль эрх зүйн баримт болж чадж гэнэ үү? Хууль зүйн сайд, сангийн сайд, дэд хуулийн амны сайдын гаргасан одоо 210 гэсэн одоо шаардлагын дагуу аргачлал байгаа шүү дээ. Ингээр одоо та ингээд
хөрөлт тооцоод явхад ямар хөндлөлүүд гарч ирсэн, юун шийдэгдэхгүй байна. Юу нь одоо хуулийнхаа талаас болохгүй. Тасай ранби бас энэ талаар бас төрүүчийн дотор байж байгаа. Сонсогдсон уу? За таны асуулт зүүлчийн асуулт сонсогддог уу? Сонсогдсон байна уу? Онд ямар санаа? Яа сонсогдохгүй юм бол улам юу гайгүй залчих вэ? Тэгэхээр зэрэг ийм байгаад байгаа юм. Садарт нь чи тэр одоо нэгэн олон компанийг бас ингээд харуулчаад энэ талаар бас шүүхтэр бас ингээд ажиллаж ирсэн байна аа тийм ээ өмгөөл хийж ирсэн байна гэж би ойлгосоо. А тэгэхээр зэрэг энэ зөрчлийн тухай хууль болон энэ 3 сайдын аргачлалыг хэрэгжүүлэхэд шүүхтэр ямар асуудал гарч байна? Хууль эрх зүйн талаас уруутаа зөрүүтэй ямар асуудал байна гэдэг нь төс нас. Аха. За. За. Тэр би түрүүн бас нэг хэлтгийг эхэнд хэлсэн. Энэ журам болоод зөрчлийн тухай хууль дээр зааснаар болоод за нэг удаа торгуулна. А торгуулна бол мэдээж нэг зурсаг зэтгэд торгуултаа жаваад а тухай удаа өнгөрч юм. Тэр нь бол хохирлтой ямар нэгэн байдлаар холбогдохгүй. А хохирол арилгуулалттай холбоотой ажиллагаа нь болохоор таны хэлдгээр тэр 3 сайдын хатрын батлсан журмын дагуу явж байгаа. А тэр журмын дагуу томилогдож одоо орон тооны бус зүгтээ ажиллаж хохирлыг нь тогтоох эрхгүй гэдэг нь бол төрөний дурдсанаар ямар ч мэрэгшлийн бас ихтэй биш байгаа. Жишээлбэл тэр сумын засгарын тамийн газраас томилогдож байгаа. За тэр татрын усын байцаа гэж гадрын даамал энэ хүмүүсийн бол аль нь ч яг бод төр иргэн аж ахуйн нэгжийн гадрын удирсан хохирл гэдгийг болоо бүрэн бадуулах хэмжээний томьёолч утгаар тэгэхээр биш гэж нэгдүгээр харж байгаа. Тэр нь бол учир тогтолтой. За тэр нь хамаа алгадаа тэгээд тогтоосон ч үгүй ямар ч их ч багт ч юм багдуулъя гэсэн дараагийн хэмжээ байж болох юм. Тэрийг нь хэрэгжүүлээд явах гэхээр тэгэхээр дараачийн арга хэмжээ болохоор шүүхтэр нөгөө тал нь боёо марчилт одоо тэр тарилгын талбаар мал орос ийгэд тэр хинжиг зөвшөөрөхгүй бол маргаж болох зохицуулт нь иргэний үйл дээр бас байна. Одоо өөрөөр иргэний шүүхэд явж байна. Тэгэхээр тэр нэг уцуулсан хохирол нэг бага хэмжээний төлбөрөнд хүндтэй ахтаа холбоотой магаан дахиад нэг шүүхний процесс дээр ороод за доор хаяж одоо 3 шатны шүүхч гэдэг нэг цаг хугацаа боддоор нэг иргэний аж ахуйн төвчсөн хохирлыг дорно гэж бодох боломж нь бол бас тийм даруй хурдан шийдэх асуудал биш байна гэдэг юм юм байна. Уул нь бол яг боддоор өчсөн хохирол гэдэг нь юу гэж томьёолбол илүү зүгээр байхлаа иргэний хуулийн 225-26 дугаар зүйлүүд дээр зарцуулсан байгаа ба дөрвгийн маань учруулсан асуудал зам 492-оос болоод төгссөн зүйлүүд дээр яг боддоор өчсөн хохирол гэж нэг байна. Одоо тэр газар дээр өссөн ба тэр газрын хэмжээг аваад тэр мал хуулийн тоогоор бол байж болох юм. А тэрнээс гадна өөр хохирлууд бас энэ нэг аж ахуйд очиж байгаа. Тэрийг нэг журмууд дээр ерөөс томьёолж өгч өгөө баг. Төвний эдгээр нь олох хэрэгтэй байсан авлаг. А дараа жил нэг бүр одоо амар муутлаа гэхдээ тэр цэвэрлэх зардалч гэх юм. Дахиад нөхөн сэргийг зардалч гэх юм. Ийм зардлууд нь болоод тэр журмууд дээр тусагдаагүй. Ерөнхий зүгээр л яг ямар хинжээтэй га ямар хинжээний мал зин тэр нэг хөлийнхэн тоог болоод ийм хэтэр одоо ийм тэгээ тодорхой юм интервалаар бодож ингэж гарна гэсэн ерөнхий тогтолтой болж шүү. Тэр бол бодиттой очисоо хөнгөрлөх юм байна. Үнэхээр томьёо чадахгүй байна шүү. Би бол зэт. Тэгэхээр хэрвээ байхгүйсэн ч гэсэн энэ бол иргэний бодиттой очисоо байгаа учраас тэрийг ашиглаад тэр бодиттой гасан зардал юм одоо гарч байгаа энэ зурм зааснаас ийм хэмжээ илүү надаас зардал гарсан. Энийгээ би авмаар байна гэж өөрөө мартчихвол хариуцгач бүхий итгээд зурслах зүйлээ гэсэн. Шаардлагатай юм бол иргэний бодиттой очисоо боломж та. Тэгэхээр зөвхөн тэр зурм баригдгүйгээр тэр нөгөө бодлого хүчтэй хогтлоо шүгэн дочсон байгаа л. Гэтэ энэ бол журмыг илүү сайжруулах шинжилгээ чаддаг байл бас харддаг. За. Аа, миний сонсогч байна уу? Сонсогч байна уу?
А за. Тэр журмыг бас ингэж яагаад гэхээр тэр журмын ажлын хэсэгт орж ажилласан хүн байна. Тэгээ нэгдүгээрт нь болохоор зөв нэгэн хуулийнхан бас суусан. Энэ хууль зүйн яам өөрөө бас баталж байгаа учраас хууль зүйн гацсан. Ухаан нэгэн яасан. Тэгээ тэр хамгийн гол нь болохоор зэрэг тэр засаг дарга аа одоо бас Ано. Таны яриа тасцаад байдаг. Харин тийм байна. Тасалдаа цомлогдтук. Аа. Миний нэг юу болдог болохоо юм. Уусан хайвал болчих. Одоо сонсогч байна. Одоо сонсогч байна. Аа за. Тэгээ зэрэг ийм л Доо тасалтаад байна. Аа. Журмын чи цаашаа нэгэн уншаад үзээрэй. Нэгдүгээр нь тавтай хэмжээ тохиолсон тогтоог. Аа тэрний дараа Шинэха та дүрсээ хаачих юм уу? Хацаад ерөөсөө юу гэж асуугаад байсан. А хашаа хэрүү эвдсэн бол яах вэ гэдэг асуулт байна. Бано? Бано сонсогч нь. А за. Тэгэхээр зэрэг заа би интернет юм жоохон сайн. За тэр. За өөр саналаа хэлэх бичих хүмүүсээ л мессенжерт бичээ дараа би бичиж аваад байгаа шүү. За шинэ ир захирлыг интернетийн янз хооронд далай цэрэн гараа өргсөн байна. Саналаа хэлж явах уу да? За далай цэрэн. А сайн байна уу? Булган аймгийн Хутаг өндөр сумаас оролцож байгаа маа. За баярлалаа өнөртөө зөвлөгөө өгж байгаад. Манай сум нуу гадар тариалангийн бүс нутагт хамрагдсан байгаа юм. Тэгээ нэг юм асуух гээд. Эрчимцэн мал аж ахуй эрхлэгчид нэлээд олон болоод байгаа юм л да. Тэгээд газар тариалангийн талбайгаас одоо эрчимцэн мал аж ахуйн зорилт нь фермерийн талбай юу газар ямар зайд байх боломжтой байдаг юм бэ хамгийн ойрхондоо тариалангийн талбай одоо бол ер нь бол энэ хосолж хөгжихийн тулд баг тариалангийн талбай өөрийн эзэмшлийн талбай байлаа гэж бодоход баг зэрэгцээд хажууд нь ингээд нөө европын орнууд шиг зэрэгцээд хажууд нь байж байвал их тохиромжтой байгаад байгаа юм л тэгээд хамгийн ойрхондоо ямар зайд байх боломжтой байдаг юм болоо хуулийн хувьд ирэг асуусан. Аа зүгээр. Аа яг хөө хамгаалалтын талбай нөө тариалангийн бүс нутгийн хамгаалалтын бүс нутг нь болохоор 200 м зайтай гэж зохицуулт байгаа. Аа гэхдээ тэр бол нөгөө эрсэнцэн мал аж ахуй тав газар тариалангийн бүс нутг хоёр заагасан хэмжээ бол биш. Аа зүгээр хамгаалалтын бүс нутг буюу одоо бусад ямар нэгэн талбай шүтлэх зүйлээс л хамгаалсан тохиолдолд байгаа. Аа тэр бол Тэгэхээр бол тэрэн дээр заавал одоо нөгөө биеиндээ тэр чинь гэм орчруулахгүй орших боломжтой юм байна шүү дээ. Одоо жишээлбэл нэг таачих нэг төөрсдийн хаа. Тэгэхээр тэрэн дээр бол би бол яг шууд 29 тогтолт бол байхгүй л гэж ойлгож байгаа. А хамгаалтын бүс нутг нь бол тэр арай өөр утгатай хэлбэлэхэд учраас эртнцэн мал ажихгүй тэр хойдынгийн нэг ихэд ихтэлж хэрэгжүүлж байгаа тохиолдол юм даа. Заагаас нь бол байхгүй наа л гэж.
бас нэг асуух юм байгаа. Энэ тариалангийн талбаас 500 м зай нөө өвлжөөний зориултаар газар олохгүй гэдэг нь тэр нь зөвхөн бэлчээрийн мал аж ахуйн хувьд л олгож болохгүй гэж ойлгоод байгаа. Эрчимцэн мал аж ахуйн зориултаар бол өөр хүний талбайтай ойрлцоо байсан гэсэн нь хамгаалтын бүсэд нь орчихгүй нь болно гэсэн үг гэж ойлгоод байгаа. Тэр зөв болов. Тийм зөв. Тэр хамгаалтын талбайтай бэлчээрийн аж ахуйн мал аж ахуй. За баярлаа. За. За одоо би яаж болж байна вэ? Оо одоо сайхан сонсогдож байна. За за за. Эхний зэрэг хойлч юм байгаад байгаа юм. Бид энэ ч нэлээд олон ярилцчихээд ингээ тогтоохчих юм байна. А хохирлын хэмжээг тооц харгалзуулах гэдэг дээр та хараараа тийм ээ. Эдвэрт нь талбай хэмжээгээ мал орсон талбай хэмжээгээ тогтоочих юм болов уу тийм ээ. А өнгөрсөн жилийн одоо авсан дундаж ургац засгийн одоо тодорхойлтын дагуу өнгөрсөн жил тухайн аж ахуй авчихсан дундаж ургацыг тийм үү. За сүүлийн 3 жилийн тариалан дэмжих сан одоо тушаасан будааны үнээр нь тооцоод үржүүлээд тийм ээ. Ингээд одоо хохирлын хэмжээ гарнаа гэж байгаа. За дээр нь нэмээд тэр супер элитээр тарьсан үрээ тарьсан тийм ээ. А 2 дугаарт нь хашилсан бол а 3 дугаарт нь тийм ээ. А тэр талбай урам хамгаалын бодис хэрэгжсэн бол одоо хэрэгжсэн бол гээд 40-40% одоо нэмэгдүүлэхээр услагатад бүр 100% нэмэгдүүлэхээр ингээд тооцоор нэлийн их томтой гарч ирж ирсэн бидэнд. Тэгэхээр зэрэг энэ одоо таны хувьд одоо юу боломжтой асуудал байна уу үгүй юу гэдгийг асуусан. Тэгээд юу асуулт нь юу гэсэн юм бэ? Энэ зохицуулт нь хангалттай юм шүү гэдэг санаа. Хангалттай биш үү? Ягаад гэхээр зэрэг ийм л дээ. Тэр хохирол тооцно гэж шүү дээ, тийм үү? Тэгэхээр зэрэг талбайн тооцооч явчихж байгаа. Нөгөө ажлын хэсэг нь тийм үү? Тэр ажлын хэсэг ягаад тэр хэсгийг байгуулсан гэхээр бид нэг хуулийнхантай ярилцаад за энд бол юусуу тест сум орон нутгийн тэр тамгын газрын одоо ийм их бүхий албан тушаалтнууд байхгүй бол болохгүй байна гэсэн ийм юм асуудлууд гарч ирээд байгаа байхгүй юу? Хуулийнхан маань. А тэр хоёр нөгөө засаг даргын засаг дарга хэрэгцээний төлөөлөгч тийм ээ. Тэгээд одоо мэрэгжлийн хамтынхан болсон. А тэр хүмүүсийн нөгөө ажил маш ихтэй. А газар тариалангийн талбай маш том учраас энэ ажлын хэсгийг нэг удаа ирээд ингээд юу явчих. Тийм ээ. Талбайгаа тэр мал орсон талбай хэмжээг л тогтоочих гэж байгаа. Тэгэнгүүт нь дараа нь тэр талбай хэмжээд 8 га гэдэг ахтан дээрээ биччихвэл тэдэн гагийн тийм үү? Өнгөрсөн жилийн одоо 3 жилийн ургацын дунджаар үржүүлээ. Тэр дундж ургацыг нь 3 жилийн одоо сүүлийн тариалан дэмжих санд одоо авж исэн улаан бодааны үнээр үржүүлээд ингээд одоо нийт бодит тохирол гарнаа гэж үзэж байгаа. Энэ юуных нь. Тэр бодит тохирол дээр нь нэмэгдүүлээд хэрвээ хассан байх юм бол тэр бодит тохиролыг 20% нэмэгдүүлж авнаа. За, супер элит үр хэрэгэлсэн байх юм бол элит буюу супер элит үр хэрэгэлсэн байх юм бол мөн дөчүн хуваар нэмэгдүүлж авнаа. Бордоо хэрэгэлсэн байх юм бол 30% нэмэгдүүлж авнаа. Урган хамгааллын бодис хэрэгэлсэн бол 20% хэрэгэлнэ. Устгаатай газар тариалан байх юм бол 100% тэр хохирлын хэмжээг одоо нэмэгдүүлж авнаа гэсэн ийм одоо томьёо гарч ирсэн багхгүй юу? Энэ таны хувьд одоо боломжгүй одоо юм байна уу? Таны одоо ажиллаж байгаа хугацаанд ийм одоо хүндрэлтэй ямар асуудал гарвал би асуувал юм. Аа. За, яг үе тэр нөгөө нэг талбай дээр очсон, талбайд орсон малын дээр хинжээ юм тооцоод бол гарч ирж болж байгаа. Тэрийг нь болоод ингээд тохирол багдуулна. А гэтэл тэр чинь дахиад ерөнхий буюу яг бодитоор очсож байгаа хөрөл нь бол тэрийг дахиад одоо хүмүүс жишээлбэл тэнд чинь хөдөлмөл хүн ажиллаж шүү дээ. Дахиад тэр нэг эсвэл тэр талбайга тэр түрүүний бас нэг их чий асуугаад ирдэг. Жишээлбэл малыг нь хашчих юм. Хашихтаа одоо хүмүүс дахиад тэнд цаг зааваа зарцуулаад төөж одоо юу гэдгийг тэр янзлах. За ингээд энэ одоо бодиттой гарч байгаа энэ зардууд нь бүрэн орохгүй байна л гэдгийг санаа миний хувьд хэлэх гээд байна. Тэгээд нэгэ зэрэг ийм л дээ. Олж багчсан дээ. Урхсан хэмжээг нь шүү дээ. Урхсан хэмжээг бич юм 3 жилийн гэрч нөгөө урх сурахаас өмнө 3 жилийн одоо дунджаар үржилчээр тэр урхц чинь нөгөө тэр одоо талбай дээр ажилласан тэр бүх хүч нь бодит урхц болчихж байгаа байхгүй.
Тухайлбал одоо 15 центнер ухац авч ирсэн бол 15 центнерийг талбай хэмжээгээр үржүүлээд тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо нийт тишний хэмжээний үр тариаг идэцсэн байна гэсэн тоо гараад байна шүү дээ. Тэгээд нийт тишний хэмжээний үр тариаг энэ мал идэцсэн болвол тэрийг нь яаж одоо мөнгөнд нь шилжүүлэх вэ? 3 жилийн сүүлийн 3 жилийн дундаж одоо үнэ одоо 550 мянган төгрөгөөр үржүүлнэ. Тийм үү? Тэгэхээр зэрэг тэр маань одоо тухайн талбай дээр хөдөлмөрлж байсан бүх л одоо юм орсон гэсэн. Одоо үр бордоо шатах тосго материал энэ бүгд орсон гэсэн. Тэр хүн одоо тэр хэмжээнийхээ тохирол хатсан гэсэн. Дээр нь нэмээд хашаатай байсан болвол тийм ээ хүний аюунд яасан гэд 20% нэмэгдүүлж байгаа. Энийг бол яг биднес нэлийн өндөр тавьсан чинь яг одоо 200 яаныхаа юу энэ тэр хойлч нар энэ тэр болохоо зэрэг энэ арай өндөр гарч ирээд байна. Бас ингэж болохгүй. Бид бас малчтай бодох хэрэгтэй гэдэг ингээд нилийн олон одоо юмуд гарч ирсэн гэдэг. А бидний югаар бол зүгээр яг онлын хувьд бол одоо тухайлбал бордоо хэрэглэхэд ургац 30% нэмэгддэг гэж бодоод борцсон байх юм бол 30%-аар нэмэгдүүлж авч байгаа. Тэгэхээр зэрэг одоо тухайлбал нэг гагаас одоо биднес 500 нэг тон улаан бодоо буюу 550 мянган төгрөг одоо авна гэж бодох юм бол энийг маань мал идэчлээ нэг ган талбай мал идэчлээ. А тэгэхээр зэрэг тэрийгэ борцсон байх юм бол бид 30% буюу тийм ээ 150 мянган төгрөг нэмээд ингээд 700 мянган төгрөг тэр хүнээс одоо ингээд охирлоо гаргаж авах. Ийм одоо арга зүйл дээ. Аа. Шинээр тохирлоо ер нь бол яг хохирол тооц харгачлал за сайн болсон байлаа гэж бодъё. Хохирлоо яг төлж байгаа тийм ингээд хохирол тооцоолаад ингээд төлбөрөө ингээд буцааж авч байгаа тариалан чид бас хід байгаа үлээ. Тэгэхээр яг энэ процедур нь яг амьдралд хэрэгжихүүц байж чадчихна уу гэж одоо эхэлж ярих хэрэгтэй юм болоо. Эсвэл хохирлын хэмжээ ярьж хаад арай бага үйл малчид төлчнөө гэдэг санаа яригадаад байна уу? Эсвэл энэ тал дээр бас манай тариалан чид саналаа хэлэх үү? Ер нь энэ хохирлоо тооцоолаад ингээд авчихсан аж ахуй нэгж тариалмчид хід байдгийн хохирлын одоо тооцоо тий хэмжээг тооцох энэ аргачлал бол зөв одоо шинжлэх ухаанч одоо бордоо нэмэхээр тэдэн хувьч гэдэг юм уу бодит ургацсандаа нэлээд төгсөн тоонууд байна. Гэхдээ энийг яг авсан хүн нь хідүү энэ журам амьдралд хэр наалт хууз нөгөө хүмүүс нь очиод талбай дээрээ очдог энэ боломж байна уу гэдэг энийг яаж одоо амархан хэрэгжүүлж ямар нэгэн одоо хохирлыг тооцоолох арга чаргаын тухай бас ярьж гинүү гэж бодож байна. Тэгэхээр энэ тал руу бас нэлээд ярьж байгаа. Тэ? Түрүүний асуулт дээр яг тод яг одоо түрүүний хэлж байгаа жишээ аваад 724-ний яг боломжтой энийг нь бодтоор гаргаж өгч байгаа гэж байна. Тэр бол тухайн тарилгын талбаар мал олсон ороо үүсвэл хамаарал ердийн журмаар тавьсан бол авахсан буюу орхойсон л олгохгүй 720 мянга тооцож гаргаж ирсэн юм байна. Гэтэл орсноос болоод нэгдүгээр тэрийг авч байна. Хоёрдугаар тэрнээс гадна нэмэх зардал ажиллагаанууд хийдэг байхгүй иргэд аж ахуйн байгууллагад тасч. Өөрөөр хэлбэл ямар шаардлагагүй тэр юмийг чинь ингээд хашаагаа янз. Эсвэл тэр нөгөө нөхөн сэргийхтэй энэ нэмэлт ажил хийж байгаа чинь энэ журам дээр чинь ороог байгаа учраас энэ бол яг төдийг нь бас бүх хохирол нь багтааг байна гэдэг санаа. Хоёрдугаар миний өнөөдрийн гол гэдэг зүйл бол за энэ хохирлыг ингээд тухайн бүр нэгж явах нь аюу төвхтэй. Ингээд нэмэлт ажиллаа шалтгаан юм ажиллаа учраас ер нь бол бүс нутгаа ингээд чөлөөлөлтөд болтой ийм ажиллагаа юм илүү үүдтэй цогцоор нэмэх асуудал хэвшиж боломжтой юм байна. Зөө. Ерхийдээ зөө. Бид яг гэхэд зэрэг энэний дараа нэгэн бас орнотгоор явж ажиллалаа л да тийм ээ. Тэгэхээр зэрэг малчтай энэ асуудлаа нэгэн танилцуулах хэрэгтэй байлаа гэж би олж харсан. Яаж тухайлбал одоо Хинтийн аймгийн Дадлын суманд явах бол тийм ээ. Тэднийх нь хавар нөгөө засаг даргын цахимж гаргаад одоо тэр цахимжийнх нь гэрээ төрүүлсэн гэрээ хийгээд засаг даргын хамгийн газар тарайлнч дээр нь малчин тэгээд дээр нэмээд одоо хөдөөж хон газар гэсэн ийм юу дөрүүлсэн гэрээ хийгээд тэрний хавсралтуудаар нь та хэрүү мал оруулах юм бол ийм аргачлалаар ингэж одоо танд хохирлоо барагдуулах юм байшаа. За хоёрдугаар нь захиргааны
зөвчлийн тухай хуулиар бол та тэдний дээр ийм одоо торгуул тавьдах нь байна шүү гэдэг ингээд танилцуулчихаар хайцангуу малчит маань бас ойлгодог юм байна. Тэгэхээр зэрэг энийг анханасаа л одоо бид нөгөө засах даргатай ажиллана гэдэг байгаа таны санаа зөв өө. Тийм ээ. А тэгээд өшөө боловсруулалт болгох ямар арга байна гэдгийг бид бас яагаад байна. Үнэхээр одоо тийч хийцүү. А сумын засаг дарга нэг гэтэл газар тариалангийн талбай маш олон. Тэгэхээр тэр болгоноор явж чаддаггүй. Нөгөө комисс маань бүрддэггүй. Ийм л асуудал гардаг юм билий. Тийм билий. Тэгэхээр хоёрдугаарт нь бас нэг юм асууж болох уу? Зодтын хулча би үүдээ явж байхад бас юу гэж анзаарч харсан хэрэг сумын засаг дарга тухайлбал тийм ээ. Өөрөө одоо тухайлбал нэлээ ажилтаа байгаа учраас одоо тэр суманд байгаа малчит тариаланчид болон ахмад одоо тийм хүмүүсийг өөрөө захирамж гаргаад тийм ажлын хэсэг хид хидийг байгуулчихвал тийм ээ. Тэр ажлын хэсгүүд тэр тариалтын үед одоо яваад тэр очиж байгаа зардал мөнгүүдээ одоо газар тариалангийн компаниудаас аваад ингээд явуул илүү одоо олон бүрэлдэхүүнтэй илүү шуурхай ажиллах ийм боломж байгаа юм болов уу гэж бас юм хараад байгаа л да. Ийм одоо болох боломж хуулийн юмуд байна уу? Боломж байна уу? Засаг дарга одоо тийм хүнийг гээд одоо юу гэдэг нь 4-5 группийг ячаад энэ хүмүүсийн одоо тэр хийсэн юмуд нь үнэн зөв байна гэдэг нь одоо сүүлийн хуулийн талаас энэ боломжтой юм байна гэдэг тийм гаргалгаа байж болох уу гэж асууж байна. Тэр хохирол тогтоохтой холбоотойгоор уу? Хохирол тэр талбай хэмжээг тогтоох гэдэг байгаа шүү дээ. Талбай хэмжээг. Аа, яг чирийг бол яаж зохион байгуулж болох вэ? Гол нь нөгөө бодтой нөгөө хохирчод байгаа иргэдийн аж ахуйн нэгжтэй бүгд багдуулах хэмжээний хэрэг зохион байгуулалт нь бол хязгаарлагдсан юм байхгүй шүү дээ. Тэгээд заавал тэг нэгэнтэлэхгүй гэж тийм. Тэр бол нэгтэй л хийж байгаа бол бодчихно. Ямар нэгэн За баярлалаа. Өөр манай тарайланчдаас бас үгээ хэлж байна. Бид хэд энэ саналуудыг одоо бичиж тэмдэглэж аваад одоо манай Монголын тарайланчдын үндэсний холбооноос аймаг сумдуудаар тэргүүлэгчд маань одоо орон нутгад ажиллах гээд ингээд явах гэж байгаа. Тэгэд энэ асуудал дээр бас нэлээд анхаарч ажилланаа. За хүмүүс төвшрүүлэхээс гараа өргсөн байна. За байна уу? Нар хангаа төвшрүүлэхээс. Аа байна уу? Аа сайн байна уу? Би энэ хөдөлгөлт одруулах гэсэн юм аа. За сайн байна. Дээ мал нөө нэг бэлчээрээр яваад тариар орчдөг байхгүй юу? Одоо өөр сумдын мал тэгээд тэднэр дээр ер нь яг гадны сумдын малыг тэгнэ ингэнэ гэсэн заалт бас байд юм болоо гэж бодлоо л доо. А тэгээд хоёр болохоор энэ хашааны одоо бид нэг бэлчээрийн өргөлтөө тороор нэг таваар татна тэгээд бэлчээрийн нөгөө нүхтэй тороор татна энэ хашааны стандарт гэж юм ер нь байд юм уу? Хуулийн заалт гэж тэгэхээр хашаацуулсан талбайг тийм стандартаар хашаацуулсан байх ёстой гэсэн. За ийм ойлголт. Ааха. Нэгтэн болохоор тэр бусад аймгийн мал бас орж ирээд байна гэж байна. Тэр бол бусад гадны аймаг байна уу эсвэл өөрийнх нь аймгийн мал байна. Тэр бол хохирлын ясамжтай тогтоогч гэдэг юм уу өөр үстэл болохгүй. Яг л адилхан зөрчил бол зөрчил хохирсон хэмжээ нь бол ямар нэгэн хэрэгжлээс хохирлоо тухайн этгээд малын эзнээс гаргаж авах боломжтой. За тэр хашааны стандарт гэдэг тийм зүйл бол одоогор байхгүй байна. Ямар заавал тийм байх хэрэгтэй юм байх хэрэгтэй байхгүй гэвэл яг миний зүгээр нэг ажиллаж байгаа нэг сэтгэл аймагаас юу гаргасан гэдэг юм бэ лээ. Хамгаалтын зорилгыг байх. Уул нь бол тийм үгүй юм аа. Илүү нөгөө яг гол тогтоомж заасан бүрийнхээ тэрийг бодтой ажил болгоод мод тарих юм бол нэгэн альтантай хэрэгтэй тийм зохицуулт байна гэж хэлсэн. Тэрийг бол яг бас л ажлыг болгоод шахаж шаардаад явах юм бол зүгээр л санагдаад. Ондрох одоо би энэ дээр хариулчих уу? Хашааны стандартын талаар.
Тэр хашааны стандарт нөгөө манайхан тий манайхан нөгөө хашаажуулах ажил хийж байгаа хашааны стандарт бичигдээд бэлэн болсон байгаа. Одоо тэрийг нөгөө стандарт хэмжилтийн газраар баталцуулах дутуу байгаа. Тэгээд тэр хашааны стандарт хэрэг зэрэг шунам ямар байх вэ, төмөр утас ямар байх вэ гэдэг бүх юмуд нь ингээд тодорхойлогдоод гарцсан бэлэн болсон тийм стандарт байгаа. Манай холбоон дээр бас байгаа шүү. Өндөр хотод тэрийг бас анзаараа болцоохын үед. За ийг одоо бид баталцуулчих юм бол тэр хашаа ийм газар тарилгын хашаа ийм стандарттай байх нэ гэсэн ийм юмуд байгаа. Энэ уулсруулагч юм ч гэсэн над дээр байгаа. За ярилла. За байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? А за би энэ Хинтэн аймгийн Дадал сумаас оролцож байна. За одоо сая яригдчих шиг байна. Манай Дадал суманд энэ гурулсан гэрээ хийгдээд ингээд ерөнхийдөө асуудал цэгцэрсэн гэж яах шиг байна. Бид нар бол одоо энэ бидний ярьж байгаа энэ асуудал маань ерөөсөө яг мал ороод орцны дараа сумаас ирж байгаа ажлын хэсэг нь ажилтны дараа яах вэ гэдэг асуудал яриад байгаа шиг байна. Бид бол одоо манайх энэ Хинтэн аймагт 2000 гарангаа тариалт хийдэг. Нодлонгийн байдлаар 1000 гарангаага малд идүүлсэн хашаатай талбай. Тэгээд ямар бэрхшээл тулгардаг вэ гэхээр малчд маань одоо малаа одоо туухгүй ч байд юм уу хариулахгүй байд юм уу энээс болж ороод идэг юм биш. Хашаатай талбайг эвдэж оруулаад идэг юм асуудал байдна. За тэгээд тэрийн энэ суманд одоо ажлын хэсгээ гаргаж одоо бидний хохирлыг тогтоож өгөөч гэхээр нодлон уржингийн байдлаар бол ковидтэй байж гэдэг юм уу ямар нэгэн байдлаар ингээд шалтаг хилээд завта завгүй гээд ингэсээр байгаад булзааруулаад өнгөрөөд ийм асуудал байдаг. За тэгээ аймагаас нодлон бид нар аймагт хандаад аймагаас бас ажлын хэсэг одоо томилогдоод нөгөө ургац тогтоох комиссаро ирээд газар тариалангийнхаа хүмүүст уулзах гээд сумын газар тариалангийнхны улсууд одоо гурван газар тариалангийн мэрэгчлэлтэн байдаг юм билээ. Тэд нар нь одоо хөдөө байна, амралтаар явсан байна ч гэдэм юм. Одоо иймэрхүү байдлаар булзааруулаад бас ингэ өнгөрөөчдөг. Ингэсээр байгаад одоо бид нар бол одоо 2 жил орчим хугацаанд ингээд тариагаа идүүлээд нодлонгийн байдлаар 1000 орчимгаа идүүлчихэд ингээд байж байгаа. За тэгэхээр одоо энэ ажлын хэсгээ томилохгүй байгаа, ажлын хэсэг нь ажиллахгүй байгаа тохиолдолд ямар арга хэмжээ авах юм бэ? Нэгдүгээр тийм асуудал байна. А хоёрдугаар за нэг удаа нэг ажлын хэсэг томилоод бид нар бүр өвсний хашаанд малын хашиж байгаад ингээд тогтоологсон чинь иргэдийн урлын хурлын гутлаа сануулга өгөөд явуулчихж байгаа юм. Нөгөө малчнаа. За энэнээс үүдээд одоо нөгөө малчтаа өөгшүүлсэн байх нь шүү. Тэгэхээр одоо нодлон уржнан байгаагүй пойл тойроод байгаагүй айлууд одоо 5-6 айл одоо манай пойлыг тойроод шинээр буух чинь. За тэгээ засаг даралт нь хэлэхээр юу гэж нүх гэхээр би бол албан ёсоор бол одоо зөвшөөрөл өгөөгүй. Наад хүмүүс чинь өөрсдөө ингээ бууж байгаамаа гэд. За тэгвэл одоо эднэрийг боловлох арга хэмжээ аваач гэхээр хөдөлж өгдөггүй. За тэгээд хүмүүс нь бол юу гэж нүг гэхээр сумаас биднийг энд буу гэж газар зааж өгсөн гэд. Ингээ пойл тойроод манайх чи газар тариалангийн бүс болохгүй. Ингээ пойл тойроо шинэ айлууд буулгаад байдаг. Ийм асуудал байгаад байна. Энийг яаж зохицуулах юм бэ? За ийм хоёр асуулт байна. За нэгдүгээр нь хохирол тогтоох нөгөө бүрэлдэхүүн зөвлөлийн томилт байгаа тохиолдолд яг бай одоо 2 жил боллоо гэсэн зүйлээ. Энэ дээр яг нэгдүгээр дээр талбай хэмжээгээ боддоор уулзаад байгаа тэр талбай хэмжээг бол өөрсдөө гэсэн хамаагүй заавал тогтоож болно. Бичлэг хийх юм уу, дотоодгоо баталгаажуулах юм уу, хэмжилт хийх юм уу те. Тэр бол нотгоор болно. Явж явж энэ бол зүгээр шүүхтэр очих хамгийн эцсийн багаан шүүхтэр очих болно юм байна. Тэгэхээр ерөнхий шүүхтэр очихоор яадаг та өөрт очисан хохирлоо бодиттой очисан ямар зарлаа гэсэн энэ газраа нөхөс хэрэгээд ямар юу өрчсөн бэ гэдгээ нотлох өөрөө нотлох тухайн тэр нэг зөвлөлт юм уу өөр хараат тусгийн тэрийг дотх үргэлжлэхгүй. Тэгэхээр энэ дээр иргэд өөрсдөө тэрийгэ ачааны байгууллагад өөрсдөө тэрийгэ өөрсдөө боломжтой бүх арга хэлбэрээр тэрийгэ бэхжүүлж нотлох байдлаар дээр аваад тэрийг шүүхтэр гаргаад бид нарт одоо энэ юм хохирол учрсан. Бид нар ингэж ингэж засаад ингэж надаас зардал авсан баримтны юм байна. Гэт энийг шүүхээр хэмжлэл авах бүрэн боломжтой. Заавал тэр жуми дагуул явах хэрэгтэй гэж тэрийг хүлээгээд ингэж тах шаардлагагүй. А магаан гэсэн тохиол хэрвээ боломжтой нөхөс хэрэг байгаа тохиол тэрэн дээр дахиад хүчингийн шинжилж томлуулаад ажиллуулаад шинжилж шийдвэр гаргаж болдог. За энэ орн нутгууд гэсэндээ байдаг хөнгийн үнэлгээ тогтоодог компани байдаг. Тим компани өөрсдөө үнэлгээгээд
тогтоолоод энэ журмын хэрэгж болно ямар ч байгууллага энэ бол нэгтгэж очиж. Тэгэхээр илүү яг зүгээр асуудлаа хурдан шийдгий, магаан гарахгүй дуусгий гэсэн тохиолдолд тэр нөгөө журмаа бариад явах юм бол нөгөө хүн алчиж гэсэн дээр төлөх нөгөө итгэвчлэн нэмэх боломжтой. А хэрвээ ингээд малчинч төлөхгүй төрийн эрхгүй байгуулсан ч ингээд эсвэлгүй гараад таадах бол ирэх өөрсдөө энэ дэр тэрийг ямар хөх учснаа бэлтгэл нотхой дээр цогцолох ажиллагаа дайшгүй. Тэгэхээр тэрийг нь үнэлээд шүүх хийж байгаа юм биш. Энэ бол альч тохиолдолд явж явж тэр журмаа шийдсэн үнэлгээч буруу байхад тохиолд тэрийг шинжилж юм үнэлгээл шийдэг. Тэгэхээр бол ингээд өөрсдөө энэ дэр идэвхтэй ажиллагаа явуулж болно. Энэ бол хязгаарлалт зориулсан байгаа байх. А нэмж буугаад байгаа энэ айл бол түрүүний одоо миний яг өнөөдрийн гол ярьтаа зүйл бол энийг яаж тэр төв одоо эрдэнэ төлөвчлөлийн хорд болон дээр дөрөвтэй хийж чадахгүй яагаад гэвэл эрдэнэ төлөвчлөлийн зөвхөн газрын төлбөөл батлна. Төлгөө батлаад тэрнийх нь дагуу засаг даргаа үйл ажиллагаа хэрэгжүүлэх хэрэгтэй. Яг хэрэгжүүлдэг захимчсан шийдэл гаргадаг засаг дарга байгаа ч засаг дарга энийг хийх хэрэгтэй. Хэрвээ зөвшөөрөлтөө талбай төлөвлөлт олгодог байгаа тэрийг алтан үнэлэх чөлөөлөх тэр тарилын хүснэ бол өөр хатаар энэ ажлыг бол хамгийн одоо яг хэцээ зүгээр хэрэгжүүлэх нь засагтаар очиж засагтаар энийг сайн ярь чахаж шаардаж албан тат өгч одоо албан тат болно үгээр тэр чинь өөрөөгээд сүүлд нь ямар нэг асуудал нөхөд түр удаа идэхээс ингэж өгч жоход ийм үйлдэл гарч хамгийн гол нэг бодс гэдэг нь хоёр бодс гэдэг нь бүх юмудаа харьцаад тодорхой харьцаад үүдэх юм. За сүүлийн дуун жах хатнаад байна уу? Тэр цаг юм болсон шүү. Аа за ингээ би ерөөсөө өөртөө чинь одоо хувийн журмаар холбогдъё. Яаж холбогдох вэ юула? Одоо энэ ундрахад өгчээ тэгээд ундрахад өгч хүмүүст ер нь асуух зүйл байгаа хүмүүст уцаар холбогдоод асуугаад ирж хотод байгаа хүмүүс нэг жуулцах нь удаа тийх боломжтой. Тэрийг би хайг юм өгчээ ундрахад уцаа. 9-10-4680 гэд доор бичсэн байгаа шүү үтсэн. За энэ зүний утга. Миний утгаараа таалагдчихлаа. За. За түүнээс гадна сод эрдэнэ өнгөлөгч маань аймаг сумдын холбоод одоо энэ хариуцах энэ хүмүүс рүүгээ бас холбогдох хүмүүс рүүгээ бас тухайн тохиолдол гарах бүрийд одоо альбан бичиг өгч хүсэлт гаргаж энэ тал дээр бид нар хариуцлага нэгж байгаа шүү гэдгийг одоо байнга мэдгэж байгаа гэж зөвлөж байгаа гэж ойлгож байгаа тийм ээ. Тэгэхээр бид хэд бас анхаарад Монголын тарилчдын үндэсний холбооны төв одоо офисоос болон аймаг сумдын холбоодоос байнга одоо засаг даргалууга одоо хариуцах холбогдох хүмүүс рүүгээ нилээд хид хідэн удаа одоо тохиолдол гарахд банк давтагдсан одоо энэ холбогдох албан бичгүүдийг бол банк хургуулсан ингээ баримт цуглуулсан араас нь явцсан байх хэрэгтэй юм байна гэж ойлгож байгаа. Тэгэхээр бид нар бас энэ дээр нэлээд анхааралтай хандаад тэгээд энэ малчит тарилчдын маргаан гарсан тохиолдол болгоныг одоо энэ холбооныхоо вебсайтн дээр зурагжуулж баталгаажуулах ажлуудыг бас нэлээд хийгээд ингээ төлөвлөж байгаа. Тэгээд тухай бүрд нь бас ингэж хандаж араас нь хөөцөлтөж ярих хэрэгтэй юм байна. Тэгээд бас олоолаа нийлээд ингээд холбооныхоо нэрийн өмнөөс бас нилээд одоо үйл ажиллагааг гэтгчүүлэх шаардлагатай юм байна гэж харж байгаа. Тэгэхээр манай аймаг орон нутагт байгаа хүмүүс бас энэ тал дээр нилээд бас анхаарад төв холбоо руугаа бас сайн хандаад хідүүлээ нийлээд энэ зүүн нилээд бас ингээд үйл ажиллагаагаа гэтгчүүлээ гэж харж байна. За сайн байцгаана уу. За мөрөн байна. Байна. Яриад. За. Юу? За бүгдүүд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа ерөнхийдөө бол юу болвол
энэ газар тариалангийн тухай хуулийн дээр энэ газрын тухай ч юм уу одоо тэр хохирол тооцох аргачлал энэ тэр юмнуудыг бол одоо маш сайн болсон. Ер нь бол одоо хангалттай тийм мундаг болсон гэж би бол ойлгож байгаа даа. А зүгээр яг юун дээр болохгүй байх гэхлээр энийг хэрэгжүүлэх механизм нь өөрөө айгүй тийм учир дутагдaltaй болсон байгаад байгаа. Ер нь бол одоо тэр хуулиар заавал одоо нөгөө засаг даргын томилсон одоо тийм хүмүүс байж үеж одоо энэ хохирлыг тодорхойлно гэсэн байж байгаа. Гэтэл энэ маань өөрөө одоо зарим нь бүр одоо санаата зарим ч яг одоо санамсаргүй байдлаар одоо зарим нэг хүмүүс байна байхгүй одоо ингээд нөгөө зөвдөл маань бүрдэхгүй энэ төр гээл одоо нөгөө хохирол тооцох асуудал маань өөрөө бүрхэг болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр ерөнхийдөө бол зүгээр ийм юм байж болох уу? Одоо би хуульчаас л асуугаад байна л да. Юу гэдгэнд одоо нөгөө хөндлөнгийн төлбөр аваад ийм одоо нэг хуулийн одоо нэг компани ч юм уу юу ч юм тийм ээ нэг тиймэрхүү юм байж их боломжтой байдаг юм уу? Тэгэд яг тэрийг одоо ингээд хүлэн зөвшөөрөө цаашаага юунууд нь явах боломжтой юу? Одоо цаашаага шүүх хурал дээр ч байдаг юм уу? Ингээд нөгөө ажилд үргэлжлэхэд нэгдүгээр хоёрдугаарт одоо түрүү ярьжээлээ одоо нөгөө нэг малыг харч болохгүй гэд одоо тийм хуулийн юу байхгүй юм байна шүү дээ. Ер нь бол бид нар бол одоо тэгэл нөгөө нэг хашаал тэгэл хорондоо наану цаану гэд нэг төсөл тэгэ энэ дүнсэн дөрөж бид нар гайтай юм шүү. Тэгэ хашаал тэгэл нэг наан цаан гэж байгаа л тэгэл нэг юм болоод өнгөрдөг юм л да. Зүгээр энэ одоо жишээ нь бол одоо ингээд түрүү нэг залуу асууж байсан одоо ингээд нэг өөр сумын мал ирээд ингээд орчоод явуул яах вэ хүүгээд яг тэрнтэй адилхан ийм эзэнгүү малууд их болчихноо. Тэгээ ингээд тэрий чинь аваачаад одоо хиний малын мэдэгдэхгүй юу нь мэдэгдэхгүй тэгээд авторч ирээд өнөөхийн зург хөргийг аваад ингээд одоо тэгээд хашхаас өөр арга байхгүй хашаад бүр бүтэн сар мар ингээд эзэн гарч ирэхгүй байна. Өнөөхийн чинь одоо усалж мусалж тэгээд одоо бас маллаад боо юм болоод үжидэг. Яг ийм тохиолдолд юу нь яах ёстой вэ? Аа. Гэсэн хоёр ямиг асуух гэсэн юм аа. Тийм аа. За, нэгдүгээр нь хөндлөнгийн ихэд юм зэрэг тогтоолгоод хэрэг цаашны хэрэгжүүлэх хүү байгуулах төвшөөрөх үү, хөтлөө гаргаж чадах уу гэдэг нь асуудал яаж. Энд дээр бол хөрөнгийн хуулийн бэрхшээл хөрөнгийн үйлдвэрийн компаниуд тусаа зөвшөөрөх юм зэрэг энэ ажлыг хийдэг. Тэгэхээр нэгэн тодорхой төрлийн хэсэг байгуулсан 3 ямаас батлагдсан байгаа юм. Журам ажлын хэсэг гэдэг нь бол уулын яг илүү л нөгөө 3 дахь чиглэл буюу хөдөлгөөний компаниуд ажиллахаас илүү хурдан тэр хохиртын батлалттай холбоотой ийм нэг ажлаас гараад тийм айлтаа магаа үсэхгүй шийдэх боломжийг олгоод байгаа нь тэр журмаа. Малчинч дээр төрлийн хэсэг байгуулах засаг дагамч дээр хохирол үүссэн аж ахуйн нэгжинч дээр тэрний яг илүү нөгөө аль алин зөвшөлтөө за ингээд энэгээрээ дуусгий гэдэг ийм байдлах байх боломж нь илүү даваа талтай цаг хугацаагаар юм. А хэрвээ ингэж чадахгүй байгаа тохиолдолд одоо тэр түүний миний хэлээр миний ерлэг өөртөө хохирлоо хэмжиж байгаа учраас өөртөө нотлохоос үр цаан байхгүй. Тэрийг хүлээгээд застагын эсвүүдгүү гарахыг хүлээгээд байгаад тахын болоод улам тэр хохирч нэмгцээ л. Тийм учраас аль болох хурдан хохирлоо гэвэл өөртөө боломжтой хинжээгээр нотлох зөвлөх хэрэгтэй. Хэрвээ боломжтой бол хөндлөнгийн компани үнэлүүлэх ёстой. Тэр үнэлгээ гаргаж байгаа журам нь харин тухайн нэг 3 сайдын батгдсан журмынхаа арга хэрэгслийн дагуу журмаас үнэлгээ гаргаад нэмээд нөгөө тэрд ороогүй байгаа үнэлгээ хохирлыг тооцох боломж задлууд юу вэ? Тэрийг нэмээд нэг бүр шүүх гэдэг юм шиг боломж нь болоод иргэдэд байгаа. Энийг бол аль ч тохиолдолд хязгаарлах боломжгүй. Угаасаа энэ бол хязгаарлах боломжгүй юм харилцаа. Тэгэхээр тэрнээс тэр журмыг барьцааг бол та хохирлого хатсан хохирлон хүч авч чадахгүй гэдэг бол гэнэ өрөөс гараад татдаг. Тэгэхээр тэр бол байж болно. Гэхдээ аль болох тэр нөгөө цацдаг төрийн байгууллага тэр марчдаг ойлцоод тэр нэг буруусан югаар шуурхаа авчих юм. Илүү богино хугацаанд хийх юм аа гэж би бол ойлгож байна. Тэгээ боломжгүй тохиолдолд бол мэдээж иргэд өөрсдөө ихэнх нээлттэй очиж тэр бол нээлттэй боломжтой. За сүүлд нь эцэнгүү мал орж ирээд ингээд хашгаа сүр цангуу услаад ингээд нэр зардал гаргаж ийм ярьж байна. За энэ тохиолдолд бол тухайн малыг бол
хашаа эзэн олбогдогч энэ тодорхой болох тохиолдолд цагдаагийн дагуултаа ч энэ тэрийг тахад мэдгэж хэрэгтэй. Тэгээд ингээд бид нар ингэж хашж байгаа. А энэ дээр намайг энэ ямар эзэнгүй малтуу байхгүй байна гэж угаас байхгүй ч хэдэн мэдээж тодорхой болсоод баг тэр үртэл маллаад нэг цагт гарсан тохиолдолд тэр цагтлаа нэмээд хохирол дээр авч болдог юм шиг нэг. Тэгэхээр тэр бол энэний хуулиач гэсэндээ зохицуулагдсан байдаг учраас тэр нэмэлт хад одоо бусдын төрөнгөө хангасан малсан тэр нэг зардлаа бол хохирол гэж үздэг. Гарахгүй байсан зардлахгүй тухайн гэдэг нь одоо ач холбогдол чийхнээс. Тэгэхээр тэрийг бол нэмээд авах боломжтой. Тэр юм боломж байна. Тэгэхээр тэрийг бас хэрэгж үү. Тэгээд одоо юу нь бол на одоо тэгээ хаштаргаа сүултээ эзэн олдхоо бол яа одоо тэгээ гаргаад хөөгөөд явуулж ирсэн тохиолдлууд байна л да. Ер нь бол за их баярлаа бүгдд нь. Тэгээд манай одоо тэгээд дуун ингээд тасалдаад ингээд яахан техникийн алдаа гараад байгаа шүү уучлаарай. Сатэрд нь хуйлж байгаа энэ дуу жаахан тэгээд байна уу? Одоо зүгээр байна уу? Одоо зүгээр байна. Миний одоо ярьж байна зүгээр байна. Одоо зүгээр байна. Хариулт нь сонсогдсон бодоо сайн. Сайн сонсогдсонгүй надад л сонсогдсон. Аа зөв. За тэр тохиолдолд одоо нөгөө эзэн авах байгаа тохиолдол одоо цагдаагийн байгуул ирэхгүй ихэдтэй мэдгдээд одоо эзэн холбогдогч нь тодорхой болохоор сохиртаа гаргах авах боломжтой. Тэр нэгэн. Тэгэхээр хэрвээ одоо тэгэл сулж тавиад явуулсан бол одоо өөр эзэнгүй юм нас ч одоо яаж гаргах боломжгүй шүү тохиолж байна. Тэгэхээр тэр эзэн тодорхой болох хүлээхээс үр цаанд. Цагдаагийн байгуултай мэдгдэл бүтгэдэг. За өнөөдрийн энэ уулзалт маань одоо дөнгөж тий нэг ингээд яригадад дуусчих асуудал ярилцж байгаа одоо тийм тохиолдол бишээ. Тэгээд хэдүүлээ одоо энэ хавраас өнөөдрөөс ахуулаад аймаг болгондоо сум болгондоо бас энэ тухай ингэж нэлээд асуудал болгож ярих хэрэгтэй юм байна гэж харж байна. Тэгээд өнөөдрийн уулзалтанд орж үнтэй зөвлөгөө өгсөн сод эрдэнэ уулзалтаа маш их баярлалаа. Тэгээд манай тарилчид бас өөр асуух зүйл байвал тарилчдын үндэсний холбооны имейл хаяг руу мэйл хүчээрээ тэгээд сод эрдэнэ хуульчийн утасны номер нь болохоор хэдүүлээ сая 94 99 10 46 80 байгаа. За тэгээд манай тэргүүлэгчид түрүүн хэлсэн энэ дөрөвд өдрөөс эхлээд сумдын холбоог түүхнүүлэх зорилгоор тэгээд аймаг сумдын холбоодынхаа үйл ажиллагааг дэмжих, эхлүүлэх, түүхнүүлэх зорилгоор ингээд хуваарлагдаад аймаг бүр лөө ингээд гарах гэж байна. Тэгэхээр яг энэ уулзалтын үеэр бас энэ асуудлыг бас аймаг сум болгон дээрээ хідүүлээ ярилцаад ингээд холбогдох, хариуцах хүмүүстэй надаа байнга холбоотой ингээд хариуцлага нэхэж одоо энэ зүг ажиллая гэж бодож байна. За тэгээд өнөөдрийн уулзалтаа ингээд энэ хүрээд өндөрлөе. За цаг гаргаад зөв уулзалтанд оролцсон, саналаа хэлсэн та бүхэндээ маш их баярлалаа. За их баярлалаа. За энэ бичлэгийг бичээд авсан байгаа. Тэгээд сайтн дээрээ тавьчихнаа. За энэ ихний уулзалт ч үу тэгээд хэдүүлээ. Баян баяр ярилцаад бай. За баяртай. За баярлалаа, баяртай. За баяртай. Баярлалаа, баяртай.